Өнгөрсөнд бол одоо тайз нар хошигноо бол одоо энэ какшин залуу манай энэ хүчин бол одоо ямаа саана, үкэр саана, одоо адуу саана энэ саал юм бол их байсан. Одоо бол байхгүй. Зөвхөн үкэр заа сааж байна. Одоо адуу одоо бір саадгаа байсан. Одоо энэ ойрын энэ хэдэн жилд одоо бас адуу сааж байна. Тэгэхээр одоо манай энэ кекс эднес бол одоо энэ адуу бол одоо эхлээд одоо энэ адуу саага хамгийн тэр энэ анх удаа бол одоо энэ адуу саага одоо 21 жил одоо энэ адуу саасан. Одоо энэ адууны өссөн бол одоо энэ ямаанаа өссөн, үкрэн өссөн, үүтэй адилгүй. Энэ бол одоо их яахка хүндтэй. Энэ бол одоо амарга ховор одоо өвчин юунд сайн. Ийм учраас одоо энэ адууны өсийг бол одоо газарт асгаж болохгүй. Яг калерге гიშгэж болохгүй. Хүчин көгчдөд бол одоо тэгж калж гэсэн. Хамгийн тэр энэ адуугаан одоо барья саахаас нь тэр нь одоо энэ аркинардаг хайсан болоод энэ ярах цоргоон сайхан угааж цэвэрлж сайхан бэлтгэж энэ ам юуг нь одоо энэ шавдаг энэ шороо шаврыг бол одоо сайхан авчирж бэлтгэж одоо энэ шавар руу морино хамаалыг холиод тэгээ одоо энэ шаврыг нухчгаа шавар аныг нухдаг. Тэгчгээ одоо ига тэр чигааг бол одоо ёсоор эсгэчгээ одоо тэгээ энэ хаасан өргөн ёк одоо тэр цорго ярах тэр хайс одоо цугийн сайхан тэрэн одоо игээ сайхан бэлтгэж ирээ ёкчгаад одоо төлдөг тэлшэн боловч одоо сайхан бэлтгэе бага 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 гал төлөхөөс их гал төлж болохгүй. Энэ арки нардаг нэг жишүү гэдэг юм ба одоо ийм нэг мэргэжил нэг ийм юм байх хэрэгтэй. Иймэн болсон нь хамаагүй игээ гал төлчих нь хамаагүй игээ юкдэг ад биш ээ. Одоо ийм одоо бас авринан бол одоо ухаа юугаар одоо сайхан мэргэжил юугаараа нь одоо энэ нэг каж ясдаг. Энэ одоо өсийг энэ арки нардаг энэ хайсан бол одоо манай аавын аав акан аавак одоо гурван үеийг одоо өнгөрөөж одоо ийм бір хуучин цагийн хайсан. Одоо энэ хайсан одоо байхгүй. Одоо олдохгүй байна. Тэгээ одоо энэ бас за ига көгшрөөд энэ сав ад болбоч одоо көгшин одоо ига балбарч барьжсан. Тэгээ одоо ига минь ига одоо аркига нараад чанаас үжээ. Мэн болж байна. Мэн тэгээ. Би бол одоо акасан энэ дасаад сураад одоо ига энэ арк одоо сааж аркийг нарж игчка одоо би бол одоо эринан одоо энэ хамгийн одоо энэ бага хөргөн көкүндан бол одоо энэ нэг эгэж дасгаж энэ нэг бол одоо эднес бол бүрэн гүц сайхан одоо сурч авсан. Тэгэхдээ одоо мөнс бол энэ гурван үеэр бол одоо энэ одоо сааж энэ аркийг нарж одоо ийм удамшлыг бол одоо эгэж залгамжилж одоо эгэж ирж явах юм аа манас. Одоо тэр хавхаг дээр бол одоо тэр гурван ангийн одоо тэр бүтэн саг тавьдаг. Улаан, кök, сосон ийм гурван ангийн тэр бут тавьдаг. Тэр бутан саг тавина биш тийм. Тэр толгой дээр нь одоо тэр өвсөн толгой тавина биш. Тэр бол одоо манусын көгшдүүдийн көгшдүүд манусын одоо өвкд авирын ак тиймийн кадаг тиймийн тавьдаг байлаа. Тэгээ одоо манус тавьж байна биш. Энэ одоо дан өвсөн толгой байдаг. Энэ дээр одоо тэр саг бут байхгүй ийм гурван дөрвөн толгой тавьчихсан байна биш. Тэр минь одоо тэр бутан гурван өнгийг төлөөлөөд тавьсан байна биш. Сулван сулван. Удаж гэж. Одоо одоо бал. Би одоо авиран бодохдоо одоо яахаргүй хэцээдэг. Энийг одоо асгахгүй, көлөр гიშгэхгүй. Хамгийн тэр бол одоо көнөрөө суухад энэ одоо нөөсийг аяглаа качка лоттога дайжилуулчиха. Тэгээ одоо энэ өгч биш. Зүгээр одоо цай гэдэг шиг хүмүүсийг каг өгчих юм биш энэ. Одоо заавал одоо дайжилуулж. Одоо авирын гэрийн хүн, одоо ирсэн хүн цуг одоо хамгийн тэр нь одоо энэ чигээгийг аягалчгаад луктад ажил үйлчгээ тэгээ үүдэг. Тэгж гэдэг. Энэ одоо энэ одоо ёс юун учир гэдэг юм одоо ийм их хүндтэй бол. Энэ манай тайзны хошин бол одоо үг тийкээс нь бол одоо энэ одоо малын энэ цагаан дайн эсгэлана тийкээс нь энэ ийм удамшилтай. Кнан одоо менчг бас очи зааволоод уруугаан бол одоо хойч үеийн бол залуучууд бол мэн боловсруулж энэ бэкнэ энэ одоо малыг саах энэ архи чигээг гаргах энэ бүхнийг бол одоо хамгийн сайн бол одоо очи зааволоод энэ бага залуучууд энэ хойч үедэн бол одоо цугтан бол одоо найдуулж таниулах гэсэн ийм нэг зорилготой. Арцтай Адлама.